Багш нар өнөөдөр Солонгост очоод гараа цэврүүтлээ. Химийн хорт бодисонд хордлоо. Өнөөдөр ажиллаж байна. Бид нар ингэж ажиллах ёсгүй. Эх орондоо ажиллаж байгаа бол эх орондоо байх ёстой. Эх нутагтаа ажиллаж байгаа бол эх нутагтаа ажиллаж амьд баталгаатай амьдрах ёстой. Залуу багш нарыг бас өнөөдөр зүрхийг битгий мохоогооч. Цалингаа өнөөдөр нэмэхийг бүгдээрээ шаардаж байна гэдээ орилъё. Шаардаж байна. Шаардаж байна. Өнөөдөр сая 490 мянган төгрөгөөр яаж амьдрах юм бэ? Өнөөдөр хоёр тортой хүнсний зүйл авахад хэдэн төгрөг болж байгааг гэдгийг багш нар бүгд мэдж байгаа. Өнөөдөр засгийн газар хүнд суртлаа бас болих хэрэгтэй. Гэрээнийхээ заалт биелүүлэлтээ өнөөдөр бас мөрдөх хэрэгтэй. Бүгдээрээ шаардах уу? Шаардаж байна. Бид Солонгос явахыг хүсэхгүй байна. Бид цалингаа 3 сая 500 мянган төгрөгөнд хүрэхийг шаардаж байна. Энэ дуу хоолой өнөөдрөөр ингэж зогсохгүй. Бас энэ талбай дээр олуулаа болж профайл зургаа улаанаар бүгдээрээ тэмдэглэхийг та бүхнээсээ хүсэж байна шүү. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа.